Дижитал мэдээллийн хөтөлбөр тодруулах болонгаар үргэлжилж байна. Эрдэнэс 5 толгой компани 1072 хувьцааны ноогдлын ашиг 2020 оноос эхлээд хүртэх болсонтой холбогдуулаад бид үзэгч та бүхэндээ эдийн засгийн байр суурийг сонирхох гэж байна. За бидэнтэй яг одоо ярилцахаар эдийн засгч Батзориг ажиллаж байна. Арай мэдэргий. Арай мэдэргий. Тэгэхээр эрдэнэс 5 толгой компани бол 1072 хувьцааны ноогдлын ашиг хүртэхээр болоо гэдэг ийм шийдвэр гаргалаа. Энэ шийдвэр бас ард түмэнд нэлээд таалагдсан цаг үе олсон шийдвэр байлаа л да. Тэгэхээр эдийн засгийн тухайд яг энэ шийдвэр яг юу гэж харж байна? Ямар өөр өгөөчтэй шийдвэр байваа гэдэг дээр дүгнэлт хэлвэл. За нийтдээ бол нэг 196 ойролцоогоор нэг 200 тэрбум орчим төгрөгийн асуудал яригдж байгаа юм байлээ. Тэр 200 тэрбум гэдэг бол одоо манай ер нь ямар хэмжээний мөнгө юм бэ гэдэг дээр аваа үзье л дээ. Тэгэх юм бол энэ бол нэг хүн амын орлогын доторын 10-15% тэнцвүүцтэй. А дээрэс нь бол одоо сая итгэлийн зээлгээ толглоо. Тэрний бол нэг 1000 бичил бизнес толгочгоор зээл ийм хэмжээний одоо нэгэн том дүнтэй мөнгө гэж хэлэх гээд байгаа санаа. А тэгэхээр яг энийг олох уу олохгүй юу гэдэгт нийгэм хоёр талд хуваагдчихад байна л да. Олох нь зөв буруу гэд. А зарчмынхаа хувьд хуулийнхаа хүрээнд яах ёстой вэ гэхээр ерөнхийдөө хувьцаат компани гэдэг утгаараа төлөөлөө өдөртөх зөвлөл нь одоо ашиглаа гарсан нөхцөлд ноогдлын ашиг хувьцаа эзэмшигчтэй одоо хуваарлах үгүй юу гэдэг нь төлөөлөө өдөртөх зөвлөлийн шин шийдвэр. А тэгэхээр төлөөлөө өдөртөх зөвлөл нь бол одоо олгоно гэж гаргацсан бол одоо олгоно л гэсэн үг. Бид нэр ялгаагүй хөрөнгөний зах зээл дээр шинэ апугийн хөвцөгч юм говийн хөвцөгч юм эзэмшдэг байлаа гэж ботход тэдгээр компаниуд маань ноогдлын ашигаа тараана гэж зарлах юм бол яг бид нэр хөвцөө эзэмших гэдэг үүднээсээ тэр компанид хөрөнгө оруулсан одоо хөрөнгө оруулж гэдэг үүднээсээ өгөөж аавна гэдэг л санаа явж байгаа шүү дээ. Яг энтэй ижилхэн зарчимтай л гэсэн үг. Яг өөрөө нөгөө нэг төрийн өмч төвцөөд компани тэгээд нийлэн стратеги орд бүхий газар энэ болохоор бас улс төрийн нэгэн байгуулж явах шиг байна те тэгж харж байна. 2019 онд ноогдлын ашиг хүртээ гэж яхад бол ер нь бол 670 орчим тэрбум төгрөгийн ашигтай байсан шүү дээ. Гэхдээ тухайн үед бол хөрөнгө оруулалтаа ноогдлын ашигаа татъя гэдэг шийдвэр гаргасан бол 2020 онд ямар ч тач эргэтэй ноогдлын ашиг хүртээхээр болоо. Тэгэхээр иргэд бол одоо 2020 оны тухайд нэг 96,000 орчим төгрөг авахаар байна тийм ээ. Тэгэхээр энэ нь иргэдэд ер нь хэр бодтой одоо дэмжлэг болж чадах болоо. Яг бэлэн мөнгө тараалт гэдэг бол арай өөр ойлголт болж байгаа юм. Бэлэн мөнгө тараалт гэдэг бол илүүтэй одоо сайт төрийн зээл тэгсэн шиг те эсвэл ингээд одоо төсвөөс ямар нэгэн байдлаар одоо татаас маягаар ингээд олохыг хэлж байгаа. А энэний зарчмын хувьд ялгаатай байгаа шүү. Нэг нь болохоор Эрдэнэс 5 толгой одоо ноогдл ашиг буюу нөгөө хувьцаа эзэмшигч одоо ноогдл ашигаа буюу оруулсан хөрөнгөө эргээд ашиг олгож авч байгаа шүү дээ. Тэр хэлбэрээр явж байгаа юм. Яг иргэдийн үед мэдээж цагаан сард өгч байгаа. Гэхдээ цагаан сарыг тэмдэглэхгүй өгчихсөн. Коронавирустай холбоотой юм янз бүрийн асуудлууд нийгэмд хорой тавигдсан байна. Тийм болохоор хэрвээ мөнгө авлаа гэж бодход нэг импортын хэрэглээ болоод гаргачих бол бас яг хоригтой холбоотой нэлээд бага болов уу гэж хараад байна. Өмнө нь яг хориг интер байхгүй янз бүрээр эдийн засгийн явдгаар яваа цагаан сар үргэлжлэлтээр үргэлжлүүлж байсан бол магадгүй 96,000 одоо цагаан сарын импортын бараа ч юм уу те бэлэгний одоо мөнгө олоод урсчих байсан болов уу гэж харж байна. А энэ удаад нэлээ экспорт импорт худалдааны хувьд нэлээ одоо хориг тавьтсан болохоор бас энэ хэмжээгээр бас одоо гадагшаа энэ мөнгө нь урсахгүй байх гэж найдаж байна те. Ер нь бол Эрдэнэс 5 толгой орлогыг хар жилээс жилд өсөд өрштэй штэ тийм эсвэл 2020 оны тухайд иргэд 96,000-ыг авч магадгүй 2021 22 ч гэдэг юм уу цаашлаа дүр зураг ер нь яг яах бол уул уурхаан салбарын одоо уул уурхаан салбараас олох ашиг орлого Эрдэнэс 5 толгой компани хэрхэн яаж нөлөөлөх бол ер нь бол энэ компани маань чалка дүр одоо чалко төрөлх өрөө төлөө барагдуулчлаа тэгээд дараа нь болохоор ямар нэгэн байдлаар хөшлийн банкны төрхөө төлхөрөө төлчлөө. Цаашлаа ямар нэгэн үр зээл болсон учраас ашигтай ажиллаж эхэлж байна л да тий. Дээрээс нь тухайн үед одоо нүүрсний үн ч гэсэн зах зээл дээр өндөр байлаа тий. Аа тэгээд одоо нүүрсний тоо хэмжээ ч гэсэн нэлээ нэмэгдлээ. За энтэй холбоотой орлого нь нэлээ нэмэгдлээ. Цаашдаа бол яг бас л нөгөө гадаа зах зээлээс илүүтэй хамаарчж байгаа. Одоо хятадд бол ямар нөхцөл байдал үүссэн байгаа гэхээр одоо ерөнхийдөө нэг үлд нүүрсний үйлдвэрүүд нь хаагдчихсан. Хориотой холбоотой. За эргээ нэгдэн гэдэг цаг хугацаа шаардсан. Тэгэхээр импортлох сонирхол бол ирэх жилүүдэд нэмэгдэнэ гэж харж байгаа шинжээчдээ үзэж байгаа. А дээрэс нь нөгөө вирус гарцсан болохоор дахиж дэгдэж болцсохгүй гэдэг үднээс нүүрсний нөөцөө бас нэмэгдүүлж магадгүй гэдэг тийм дүр зураг харагдаад байна л та. Тэгэхээр энэ үднээсээ манай одоо нүүрсний экспорт тоо хэмжээний хувьд ч юм уу, үнийн хувьд ч юм уу бас богино хугацаанд өсөх боломж нь гарч ирж байгаа.
За ингийн бол эрдэнэс тамтлага маань яг саях шиг нөхцөл байдлаар ингээд ажиллах юм бол дахиад ч одоо энэ 96,000 тий ногдлаа шиг 96,000 өсөх боломжтой гэж харж байна. Энэ чинь бол нэг талаараа юу шүү дээ тий. Би бол 1072 шиг хөвцөө байгаа. Ногд ашгаа авч байгаа. Дахиад надаа 1072 шиг хөвцөө хിവэр үлдэнэ. Компани дахиад ашигтай болжсэн үед дахиад ногд ашгаа авах гэдэг санаал явж байгаа шүү дээ. Тэгэхээр яг хоо энэ бол хятадын нөхцөл байдалд бол нүүрсний үнэ өснө гэж харж байгаа. Эрэлт нэмэгдэнэ гэж харж байгаа богино хугацаанд. Энэ үднээс энэ компани орлого ч гэсэн цаашдаа өсөх байх гэж харж байна. Яг хоо 10-20 жилийн дараа бол дараагийн асуудал шүү дээ. Дэлхийн эдийн засаг илүү ногоон руу чиглэж дээ, тийм грин финанс гэдэг илүүтэй газар авч дээ. Одоо нүүрсийг зах хэрэглэнээс одоо жишээ нь сая Герман хязгаарлалчлаа тийм. Энэ бол яг хоо 10-20 жилийн асуудал. Дараах асуудал. Гэхдээ Монгол яг энэ дээр ямар тактик, стратегт ажиллах юм бэ гэдэг нь бол манай төрөөсөл хамаарна гэсэн үг. Баярлалаа. За баярлалаа. Тал мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэндээ тодруулга булангаар 1072 хувьцааны ногдлын ашгийг иргэдэд хүртэх асуудлаар эдийн засгийн байр суурийг сануулж боллоо.